Дэлхийн салбарынхан Монгол Улсын эдийн засаг нийгмийн хөгжилд тэргүүлэх байр суурь эзлэхийн хувьд дэлхийн олон оронд дархаад байгаа COVID-19 вирусын эсрэг сайн үйлсийн хандвай энийг эхлүүлсэн байна. Аяны хүрээнд тус салбарынхан нэг өдрийн цалингаа хандвалахар болжээ. Эрс соёлын салбараас эхлүүлж өнхөө хандвай нэг уулуурхай хүнд үйлдвэрээсээ сумын үзэр дэмжиж байгаа илэрхийлсэн байна. Тэрээр өөрийнхөө нэг өдрийн цалинг хандвалан хандвай нэг өргөн хүрээнд зохион байгуулахыг уриалжээ. Контрол төвлөндөө ч өөрсдийнхөө нэрүүлэмжийн салбарын бас болгоомж чанар хангалах асуудал дээр хэвлэн бас одоо ч гэсэн энэ хандвай нэг бас тодорхой хэсэг нь үл хэвлэн зориулах болов уу гэсэн юм бодолтой байгаа. Энэ бол мэдээж одоо хамгаалалтын хэрэгслүүд амны маскас эхлээ мариутгын одоо мэдсэн үзүүд чухал зүйлүүд их ч гэсэн бас бүртгэж байгаа чиглэж байгаа ийм зүйлүүд манай хэрүүлэмжийн салбарт бол байгаа. Энийгээ бас бас хэрэгтэн боломжийн гараа хэвлэн бас хамтдаа бас сунгахын зүйтэй гэдэг юм. Уг хандвийг Монгол Улсын засгийн газраас вирусын эсрэг авч чуу арга хэмжээг дэмжих өмнө төршийн ард түмэнд сэтгэлийн болон эд материалын дэмжлэг үзүүлэхэд зориулж байгаа гэдгийг хэлж байгаа юм. Андрийн аян болохоор сайн дурын үндсэн дээр хандив цуглуулж хуршийн сэтгэл гаргаж хурш оронд болох мөн дотооддоо болцоо одоо хамгаалах одоо үйл ажиллагаа явуулж байгаа засгийн газрын үйл ажиллагаа болцоороо дэмжих тийм арга хэмжээнүүдэд дэмжлэг үзүүлэх зорилготой. Бүгд найрамдах хятад улсад хандвуур өгөх уриалгыг Монголын уулуурхай үндэсний ассоциац, Монголын геологийн холбоо, Монголын үйлдвэрлэлийн геологичдын холбоо, Монголын үндэсний аж үйлдвэрийн зөвлөл, Монголын нефть хийн үндэсний ассоциац, Монголын нүүрс ассоциац, Эрт Зүйл эрхтээчүүдийн холбоо зэрэг төрийн болон төрийн бус байгууллагууд нэгдэж нэг өдрийн цалингаа хандуулахар мэдгдсэн байна. Коронавирусын халдвар